Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын хурлаас патентын тухай хууль бий даасан хуулийг 1993 онд батлан мөрдүүлж, улмаар 2006 онд шинжилэн найруулсан байна. Техник технологийн өндөр хөгжлийг дагаад шинэ бүтээл ашигтай загвар бүтээгдэхүүний загварын эрхээ хамгаалуулах, ашигдах сонирхол хурдтай өсөж байна. Түүнчлэн шинийг бүтээгч, үйлдвэрлэл эрхлэгчид мэдлэг нэмүү өртөг шингэсэн бүтээгдэхүүний үйлдвэрлэлийг ирмэлцгээс хадна бүтээгдэхүүнээ гадаадын зах зээл гаргах, бизнесээ хөгжүүлэх асуудлыг ихээхэн анхаарах болжээ. Оюуны өмчийн газар нь жилд дунджаар 220 шинэ бүтээлийн, 210 ашигтай загварын, 360 бүтээгдэхүүний загварын нийт 790 орчим патентын мэдүүлэг хүлээн авдаг бөгөөд эдгээрээс 40 орчим хувийг нь патентын хамтын ажиллагааны гэрээ болон ГАГ-ийн хэлцээрийн дагуу гадаад улсаас хүлээж авдаг байна. Улсын хэмжээнд патентын мэдүүлгийн тоо тогтвортой нэмэгдэж байгаа бөгөөд мэдүүлгийн ихэнх нь патент гэрчлэгээ олох шалгуурыг хангаж байна. Тухайлбал 2010-аас 2019 онд шинэ бүтээлийн 2111, 11 мэдүүлгийн 70%, за бүтээгдэхүүний загварын 2974 мэдүүлгийн 94% нь патент олгохоор, ашигтай загварын 1797 мэдүүлгийн 75% нь гэрчлэгээ олгохоор тус тус шийдвэрлсэн байна. Нийгмийн эдийн засгийн хөгжлийн хувьд дэлхийд тэргүүлэх байр суурь эзэлж байгаа улс орнууд байгалийн баялагт бус мэдлэг тулгуурласан эдийн засаг бий болгохоор ирмэлзэж байна. Үүний тод жишээ нь 2018 оны байдлаар патентын хамтын ажиллагааны гэрээний дагуу Америк нэгдсэн улсаас 56,000, Япон улсаас 49,000, бүгд найрамдах Хятад ард улсаас 53,000, Европын патентын байгууллагаас 35,000, Солонгос улсаас 17,000 мэдүүлэг тус тус гаргажээ. Харин Монгол улсын хувьд 2008-аас 2020 онд нийт 17 олон улсын мэдүүлэг гаргасан байна. Монгол улс патентын тухай хуультай хэдийч хуулиар зохицуулах шаардлагатай харилцааг зохицуулалтгүй орхигдуулсан, хуулийн зүйл заалтууд өөр хоорондоо зөрчилтэй, түүнчлэн патент гэрчлэгээ олох үйл ажиллагаа нь Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээ хилэлцээр олон улсад тогтсон практикт нийцээгүй зэрэг асуудал байна. Тухайлбал шинэ бүтээл, бүтээгдэхүүний загвар, ашигтай загвар гэсэн тус тусын онцлог бүхий бүтээлүүдийн ялгааг үл харгалзан, хууль нэг стандартаар зохицуулсан мэдүүлэг гаргах, түүнд шүүлт хийхтэй холбоотой зохицуулалт олон улсын практикт нийцтэй бус, түүнчлэн патентыг албадан лицензээр ашиглах асуудал тодорхой бус, патенттэй холбоотой олон улсын мэдүүлэг гаргах, хүлээн авах зохицуулалт нь Монгол улсын нэгдэн орсон олон улсын гэрээнд заасан стандарт шаардлагыг хангахгүй байгаа тухай патентын тухай хуулийн хэрэгжилтийн үр дагаврт хийсэн үнэлгээнд тусгасан байна. Иймд эдгээр нөхцөл болон Дэлхийн оюуны өмчийн байгууллагаас 2017 онд Монгол улсад зориулан боловсруулж санал болгосон патентын тухай хууль болон бүтээгдэхүүний загварын тухай хуулийн төслийг харгалзан тус хуулийн төслийг боловсрууллаа. Патентын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төсөл нь нийт 9 бүлэгтэй бөгөөд дараах шинэлэг зохицуулалтыг агуулсан. 1. Аж үйлдвэрийн өмчийн эрхийн 3 үндсэн объект болох шинэ бүтээл, бүтээгдэхүүний загвар, ашигтай загварын онцлогуудыг тодруулж гадаад үзэмжид хамаарах шийдэл болох бүтээгдэхүүний загварыг тусад нь бүлгээр зохицуулахар заалаа. 2. Патент олгох явцад оюуны өмчийн газрын хийх мэдүүлгийн бүрдлийг хянах болон мэдүүлгийн бүрдлийн шүүлт хийх ажиллагааны ялгааг тодруулж хайлт хийх ажиллагаатай холбоотой зохицуулалтыг наривчлан тусгаж хугацааг оновчтой тогтоосон. 3. Патент олгох болон патент олгохоос татгалзах шийдвэрийг дахин хэлцэж, мөн шийдвэр гаргах үндэслэлийг тодорхой зааж, энэхүү шийдвэр мэдүүлэг гаргахчийн гомдол гарах эрхээ хэрэгжүүлэх, түүнчлэн мэдүүлэг гаргагч мэдүүлэгт нэмэлт өөрчлөлт хийх боломж олгосон. 4. Патентын харилцаатай холбоотой маргааныг урьдчилан шийдвэрлэх журмыг наривчлан тусгаж, патентын мэдүүлэг гаргах шийдвэрлэхтэй холбоотой дүрм журам батлах эрх хэмжээг холбогдох захиргааны байгууллагад олгож, захиргааны хим хэмжээний акт гарган мөрдүүлэх боломжийг хангасан. 5. Мэдүүлэгт мөн чанарын шүүлт хийх, шинжээчийн дүгнэлт гаргах, патент олгох эсхийг шийдвэрлэх хугацааг хуульд хэт богино тогтоосон, мөн патент олгох эсхийг шийдвэрлэх хугацааг тодорхой бус байдлаар тогтоосныг өөрчилж хугацааг оновчтой болгосон. 6. Шинэ бүтээл, бүтээгдэхүүний загвар, ашигтай загварын мэдүүлгийг цахим хэлбэрээр гаргах зохицуулалтыг шинчилж,
мөн чанарын шүлт хийлгэх хүсэлт гаргах шинэ бүтээл, ашигтай загвар, бүтээгдэхүүний загварын бүтээлийг нийтэд мэдээлэхтэй холбоотой зохицуултыг мөн хуулийн төсөлд тусгасан. 7. Шинэ бүтээл ашигтай загварыг бүтээснээс хойш бий болох харилцаа зохицуулалтгүй орхигдож байгааг анхаарч патент эзэмшигчийн мэдээлэлд өөрчлөлт оруулах асуудлыг зохицуулахаар тусглаа. 8. Патентын эрх зүйн зохицуултыг Монгол Улсын нэгдэн орсон олон улсын гэрээний холбогдох зохицуулалттай нийцүүлнэ. Энэ хүрээнд олон улсын мэдүүлэг гаргах, хүлээн авах, шүүлт хийх, олон улсын болон бусад улсын хайлт, шүүлтийн тайланг ашиглах, хүлээн зөвшөөрөх зохицуулалтыг патентын хамтын ажиллагааны гэрээнд. Үйлсгэлэнгийн давамгайлах огноны зохицуултыг аж үйлдвэрийг хамгаалах Парисийн конвенцэд. Мөн шинэ бүтээл бүтээгдэхүүний загварт хугацааны хөнгөлөлт үзүүлэх асуудал. Патент олгох шалгуурыг олон улсын стандартад. За шинэ бүтээт тооцохгүй зүйлсийн шалгуурыг худалдаанд хамаарах оюуны өмчийн эрхийн хилэлцээрт бүтээгдэхүүний загварын хадгалалт, хамгаалалтын болон хүчинтэй байх хугацааг сунгах зохицуулалтыг бүтээгдэхүүний загварын олон улсын бүртгэлийн тухай ГАГ-ийн хилэлцээрт тус тус нийцүүлэн зохицуулсан. Улсын хурлын дарга эрх мөшөөдэй. Патентын тухай хуулийн шинэчилсэн найруулгын төслийн үзэл баримтлал хуулийн төслийг хилэлцэх хэсгийг шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За, төслийн талаар хууль зүйн байнгын салбарын